Оюун ухааны оргил бүтээл болох хиймэл оюун ухаанд суурилсан дэвшилтэт технологийг арьс гооцлын салбарт ашиглаж байна. Дэлхий дахины эрдэмтдийн олон жилийн судалгааны үр дүнд гарган авсан хүн төрөлхтнийг эрүүл, гоо үзэсгэлэнтэй, урт удаан амьдрах, мөн насжилттай холбоотой арьсанд гарах өөрчлөлтүүдийг удаашруулах эмчилгээ үйлчилгээг бид нэвтрүүлж байна. Та хүний нүүрний аль хэсэг рүү харж ярьдаг вэ? ертөнцийг толидох эрүүл мэлмий, үзэсгэлэнтэй нүдийг бид урлана. Нүүр царай зөв төрхтэй байхад хамрын хэлбэр хамгийн чухал үүрэгтэй байдаг. Таны хамарт асуудал байна уу? Таны мөрөөдлийн хамрыг бид урлаж, асуудлыг тань шийднэ. Арьсны байгалийн жам ёсны хөгшрөлтийг удаашруулж, оворгүй залуу байх боломж хүн төрөлхтөнд нээлттэй боллоо. Хүний бие махбодын биомэдээллийн 40 бүлгийн 300 үзүүлэлтээр таны эрүүл мэнд, насжилт, амьдралын хэв маяг, арьсыг оношлож, дотоод эрхтэн системийг өвчин эмгэгээс урьдчилан сэргийлэх болон арьс гоо заслын эмчилгээ үйлчилгээг хослуулан эрүүл, гоо үзэсгэлэнтэй, аз жаргалтай амьдрахад тань бид туслана. Та ядраад стресстэй байна уу? Хараа муудах, мартамхай болох, толгой өвдөх, эргэх, чих шүүгэх, даралт хэлбэлзэх, нойргүйдэх зэрэг асуудлыг бид мэргэжлийн өндөр түвшинд оношлож эмчилнэ. Эр хүн таныг өөртөө улам итгэлтэй болоход тань бид туслана. Эрүүл мэнд залуу сайхан төрхөө хадгалж үлдэхийг хүссэн хүн бүхний сонголт Venera VIP клиник байх болно. Олон жилийн туршлагатай анагаах ухааны доктор, клиникийн профессор, тэргүүлэх зэргийн эмч нарын баг дэлхийн түвшний дэвшилтэт технологид суурилсан инновацийн бүтээгдэхүүнээр олон улсын стандарт эмчилгээ үйлчилгээг танд санал болгож байна. Эрүүл төгс гоо үзэсгэлэнг бэлэглэнэ. Venera VIP клиник. Эрүүл төгс гоо үзэсгэлэнг бэлэглэнэ. Венера VIP клиник.